Аа, бид намхан сар шинэтэй сайхан Сайхан шинэлээ. Би амархан сар шинэ сайхан шинэлээ да. Сайхан шинэлээ. Сөрөгтөн таргаа ороо. Таргаарлаа, мал сөрөгтөн таргаа ороо. Таргаарлаа. Сөрөгтөн тарган сайхан аварч. Сайхан аварч, сайхан аварч. Сайхан аварч байна. За, сар шинэдээ сайхан шинэлж, сөрөг тарган сайхан хаварж байна уу? Сайхан аварч байна. За, удаан хүлээв үү? Давхсаар гал ирлээ дээ. Тэгээд одоо хоёр мундаг хоёр өвөөтэй явж байгаа. Аа. Харин Сталин нутагт олон жил амьдарсан хоёр настай хүмүүс тэр ирэх юм болов уу гэж бодож л байлаа. Сая чи бид хэнэд орлоо? Дамжин. Дамжин. Аа, тэднэд ороод. За, сүрэг тарган сайхан аварж байна уу? Сайхан сайхан аварж байна. За, сар шинэтэй сайхан шинэлөө. Та сар шинэтэй Сайхан сайхан шинэлээ. Сөрөгтөн тарган сайхан аварч байна уу? Таны сөрөг тарган сайхан аварч байна. Оо, сайхан. Нутгийн хүмүүстэй аргагүй өөр юм аа. Машины гэрлээ унтрааж гээл Уулын багцаа орой багцаа хараад уулын орой хараад. Уулын харах харах гээд нэг нь таньж. За. Тэгээд одоо дэрдээ тэ. Тэгж. Нэг жаахан буучихсан, тэгээ гайгүй. Сайхан тэвэрсэн гэж. Би бол зүг заагаад бол олохгүй юм, олон салаа зам орж ирээ. Аа, тэр чинь арга байхгүй. За, хавар жил хэр болж байна да сайхан? Аа, хаваржаа тавлаг яах вэ? Энэ жил хэр өвөл болов даа? Энэ жил манай энд харин нэлээн он гарсан он сүүлд л зуд боллоо. Аа. Тэрнээс биш. Эрт зуд болсон бол сүйтгэх бай. Харин чиг сүүлд учраас бас гайгүй тэгээд. Бүр айхтар аймаг руу аймгуудыг чанга болж шүү. Тийм, бусад айхтар аймагуудыг бодвол гайгүй гайгүй. Бас их цас зудны цохио нэг захан дайраа өнгөрөх шиг. Төллөөд эхэлсэн. Тий, одоо яг уг нь төлөөд гарч эхэлж байна. Энэ одоо юу? Хурган уу? Тий, хурган. Хэд хургуу? Ууган хурга. Одоо л хамгийн анхны Тий. өнөөдөр үү? Тий, өнөөдөр. Оо. 2 хоног. Их яг л сайн юм байна да. Сайн л юм. Ууган хурган дээр бас ингэж морилж явах юу гэдэг л. Халуун хушуутай. Халуун хушуутай юм бол. Тий. Бэлэг шиг бэлэг дэмрэлтэй л юм. Зөв л өдөр зөв юм дээр л зорж яваа юм байна. Яг тийм. Ууган тэл гарч эхэлж байна. Тийм байсан. Бэлэгдэлтэй сайхан юм байна. Сумын аварга уяач. Аймгийн аварга морь цоллооч болсон. Аа, за. Тий. Олон жил морь байж байна уу? Аа, олон жил морь байж. Хэдэн нас үеих вэ? Яа, янз янз. Тэгээд. Хаанахын угшилтай хөлөг байна? Аа, миний их ч бас газар газар байна. Сүхбаатар аймгийн Халзан сумнаас нэг ааг авчирсан, тэрнийг их нас олгож авсан тэгээд. Тэр бас их олон жил сайн наадаж जैन дээ. Сумдуудын ойнуудаар нэг дуран барихгүй тав дотор бараггүй. Аа. Байгаад байна. Сайхан эзэндээ алдар нэрийг өгдөг. Тий. Тэгээ сүүлдээ тэр од гэрэл манлан туслах адуучингаас нэг 25% тай газар авсан. Цусыг сайхан холдуулж Тэр маань бас сайн байсан. Сайн гэдэг. Сайн байгаа. Хонгор азарга сайн байгаа. Тэгээ морь уяна гэдэг бас тэгэд нарийн да. Тий. Одоо бас бүтэн жилийн хөдөлмөр орж байна. Их хөдөлмөр шингэж юм бол. Тий. Одоо тэжээл тэгэл адгийн наатал арчилгаа их орно, сойлт орно. Тий. Адгийн наатал нь л одоо хурдан морь чинь портер унадаг болсон тэгээд. Аа. Одоо чинь тэг ерөөсөө аймгийн наадам энэ тэр болохоор ачаад явдаг ус. Ёо, одоо Миний мэдэхэд л одоо хөлөөр нь тэгж явдаг. Хөлөөр нь л явдаг гэсэн шүү дээ. Тэгж байх. Хаал Эдэн сум дамжуулаад хөлөөр нь явдаг. Хөлөөр нь хүүхэд нь хурдан морио унаад Тэр нь сойлт болоод очдог тий. Хөтлөөл одоо Хишиг Батугай хүртэл одоо хөтөлж аваа очоод улсад түрүүлж ялна шүү дээ. Цэцэрлэг сумын. Сарын өмнө Галзуу бид сар болж одоо Хөлөөр нь уулна гэж явчвал замдаа тэр нь сайхан сойлт болоод очдог. Уг нь тэгээд техникээр наадах чинь гэдэг чинь хамгийн заяатай хамгийн хэцүү юм байхгүй. Юу уядаг бусд мал уядаг моринд бол одоо бүр хэцүү л гэж би боддгийг. Аа. Одоо тийм биш болсон. Одоо хүүхдтэйгээ хүнтэйгээ бүр амар болсон. Аа. Бүтэн жил тэжээж идэг учраас тэр хөтөлж явна гэхгүй гэдэс мэдсэн зайлагдана гэхгүй тэгэл. Цаг хугацаа хурдан хэмнэнэ. Тэр талдаа яг цаг хугацаа хэмнэх биеиндээ амар юм хүүхэд. Тий. Хамаагүй амар. Уяцхан биеинд амар болсон. Аль аль хүүхдээс бас их сургана. Сойно тийм ээ. За их юм. Мориос сойно аль аль хүүхдийн хоолыг хүртэл сойдог гэж. Намайг лав тэгдэг ус хоол нэг хэдүүл. цаг. Нэг байх 3 дугаар унжихт бас тийм байсан шүү дээ. Бяцлаг өгөөл тэгэл хамаагүй юм идэж уулгахгүй. Тийм дээ. За амгаа амын бас татах, давхуу хаана гэж амын татах уу гээл. Өнөө. Бүхэл бүтэн дээр чинь бүр нэг сургалт юм явдаг юм бороо юу. Тий. Хямар өгөөл тэгэл. Эзнээ хайж ирж явдаг гэж үнэндээ хөлөмөр. Морь. Эзнээ л одоо хайж явдаг гэж байгаа шүү дээ. Тийм гэж байгаа юм. Тэгээд одоо Дараа. Аа тийм. Нийцэн гэдэг л одоо миний эзэн энэ мөн байна гэдгэд бүх юм тохироо бүрдэж байна гэж одоо утгах юм тийм ээ. Тий. Морь нь өөрөө эзнээ хайж явж явдаг гэхээр. Тэгээ тэр нь ямар утгатай зэрэг л тэр эзнээ одоо тэр эрэхтэй тэр морь тэгээ тэр морь нь одоо тэр олсныхоо учир начрыг тэр хурдаараа гаргаж ирж байна гэсэн үг. Тэрний утга нь бол 2000 оноос урш Харуулаг суманд чинь дандаа унагаан адуугаараа наадаг, цагаан үсний адуу уядаг, тэжээдгүй байх чи Буянтахын тэр бас наачихлаа шүү дээ. Аа. Буянтахын цоохор азарган төрүүлж, миний соёолон төрүүлж, би ч тэгээ соёолонгоос доош бараг 4 наснд бүгдэнд нь шөвг хийсэн. Тийм. Даа хязаалан соёолон гэл. Чиний тэр нэг олон баганаас шөв. Тий, олон баганаас дандаа 2 3-аар ордог. Дандаа миний өөрийн дүү нар хурдан мурундаг. Өөрийн нэг ам үзүүлдэхэд орсон. Цоохор азарган төрүүлж. Тэгээ манай дүү одоо аав нь цол дууддаг оюуны потенциал сайтай. Морины цол дууд. Тийм, шүлэг мүлэг одоо тийм. Тий. Үгний одоо энгийн үгний найрлага их сайтай. Тийм ээ. Өөрөөр хэлбэл сэргэлэн хүний оюун ухаан гэж байна. Тэр утгаараа одоо манай дүү чинь одоо энэ багасаа Монгол адуугаа л одоо магтана гэсэн. Магтан дуулах. Тий. Тий. Тэгээд одоо аймгийн цолдоо алдар хүртсэн юм байна. Эхлээд эрлиз болж уралддаг байсан. Одоо сүүлдээ нь Ялгарсан. Эрлизээ бол бүр ярихай байсан. Тэр тэ тэргүй эрлиз уралддаг учраас. Таныхаа байсан. Хасагддаг хасагддаггүй эрлиз л гээл тэгэл. Аа. Одоо ганц тэ хэмжээл барьдаг боллоо шүү дээ. Одоо та ингээ Монгол адуу эрлиз хоёрыг ингээ харахад бол ялгах уу? А ялгана. Дэлсүүл дэлсүүл шингэнтэй. Дэлсүүл арьс нимгэнтэй. Хөл түргэнтэй өөр арай өөр юм аа. Монгол ад бол дэлсүүл нь өтгөн. Тий өтгөн. Бас энэ намхан бэлчээрээр явдаг учраас дасан зохицохдоо сайн. Арай нэг явдал нь арай өөр. Тий. Энэ жил одоо тэр дорнод тал руу гэх чинь хэдэн мянгаар адуу тэр хилийн наагуур очоод ондорол явах чинь. Эрлиз адуутай улсууд бол тэгэхгүй шүү дээ бушуухан хашаад ав. Адууг уяач хүн өөрөө сайн сойх юм бол эрлиз адуунаас илүү тийм л алдартай уяачд байсан, алдартай хүлэг үе үедээ дээх нь бол байсан шүү дээ. Тийм ээ. Одоо байж байсан. Одоо цагийн эрлизүүд бол одоо харин яагаад тэр Монгол адууны эрэл чанар нь өөрөө ингээд муудаад ирэхээр чинь нөгөө эрлиз адуу чинь төрүүлэх нь аргагүй байхгүй. Яагаад тэр нөгөө Монгол уламжлалаараа уядаг юу ч нөр байхгүй болсон. Одоо би ч одоо бага хурдан морь унаж байсан манай одоо ах нар морь уяж байхад ерөөсөө бас би морьтойгоо хамт сойгддог байсан шүү дээ. Аа. Тэгээ хэд их наранд одоо ямар наранд байх уу, ямар салхинд нь сойх уу, давхих уу тэгж байж тэр юм хурдан хөлөг чинь өөрийн хүн үгийн одоо энэ бидний уралдаан байтал харавсан сумтайгаа зэрэгцэл давхдаг л Монгол адуу хүн гүрний үеэсээ л тэр хөлөг баатар тийм хурдан шүү дээ. Өнөө цагт энэ Монгол уламжлал аргаараа уядаг юу нэ жоохон Монгол адуунаасаа холдсон холдоод ирэхээр нөгөө эрлиз гэдэг адуу руугаа өөрсдөө хамаг анхаарлаа тавьчихад шүү дээ. Уламжлалаасаа мартаад. Одоо хурдан уламжлал чинь илүү болохоор нөгөө жоохон хөдөлмөр их орно, зүтгэл их орно. Тэгэнгүүтээ яг тэрнээсээ залхуураад бэлэнчлээл айгүй хурдан явдаг одоо эрлиз юм уу газар хороодог гэдэг нь яг бэлчээр дээр дэлхийд бол Монгол адууг бол гүйцэх адуу байхгүй. Дэлхийд ямар ч байхгүй. Бэлчээрээ. Наад зах нь одоо та бодолтой Монгол адуу өөрөө хүний дайны ухаантай шүү дээ. Тий. Эзэндээ ээлтэй адуу байхгүй. Тий. Гадны адуу бол арай өөр байгаа даа ингээд унаж байхад. Эзэндээ ээл мээлтэй бол тийм бол байхгүй байх. Тэгэхээр Монгол адуу чинь өөрөө ингээд бас энэ чинь бүр ингээд Монгол хүн Дасан зогс. Монгол адуу хоёр Дасан зогс. Хүн гүрнээсээ үе өдий хүртэл ерөөсөө тасраагүй ингэж хамт байсан хоёр хүн явж ирсэн шүү дээ, тийм ээ. Байнгын хямар нэгтэй ингээд бас аль янз янзын болох юм байна шүү дээ. Тэгээд эрлийзлэхийн одоо тэгээд хүн нь ч ирлийз болоод, мал нь ч ирлийз болоод, хэл яриа ч ирлийз болоод. Ёстой тэгж шүү. Тэгээд ер нь нэг тийм Тий. сонин юм л болоод байна шүү. Тэгж. Тийм ээ. Эрлийзгүй юм л болохгүй. Ёстой эрлийзгүй юм гэж ялга. Тэгэхдээ бас уламжлал юм руу бас явах л хэрэгтэй. Тий. Тэднийг бас тэгээ эрлийз гээд бас байж болохгүй шүү. Тэр аль болох уламжлал юмаа сайхан авч үлдэхийн төлөө л тэмцэж эерэг талаас нь жоохон урдаас бас явж л байхгүй бол тэгээд энэ устж өгөх бол. Тий. Тийм ээ. Тэгээ одоо тэр манай эцэг ярьж байсан нэг чандах шиг цагаан морь 30 хүрсэн гэж. Өөрөө одоо нэг энэ зүүн талаас энэ баруун талын хоёр хилийн тэр хушууны хооронд маш том хэмжээний наймаа хийж байсан байгаа. Энэ тэргүүн малуудын нэг тал нь адуу, нэг тал нь болохоор зэрэг Монголын шарын үүтэй соёлцож байсан. Тэгээ тэрний хоорондоос манай эцэг нэг юу боос гүү авсан. Тэгээд тэр гүүг аваад унагалаад байсан чинь тас хар нүдтэй тас хар туурайтай чандах шиг цагаан содон тий эр унаг гарсан. Тэгээ нөгөөдөхийг морь болгоод өөрөө яагаад тэгээд энэ морь одоо энэ хонгогчин тахируулаг энэ хоёрын нэгнээс л гэж ярьж. Аймгийн төв өглөө нар тусч байхад гэрээсээ гарч дахиад аймгийн төвд очиж ажлаа амжуулчихад эргээд дахиад гэртээ ирэхэд дөнгөж нар давж явахад л гэртээ орж ирж. Тэгээд хөнтрөөл хөнтөрсөн чигээрээ татаж хүчигддэггүй. Хөнтрөөл явждаг. Тийм морь. Тэгээд тэрийг 30 хүрсэн гэж ярьдаг. Тэгээ одоо ингээд яхад яг миний энэ тэрэгээс ирснээс хойш гээд ингээд ажиад байхад одоо тэгээд тэр үеийн тэр 30 хүрч байгаа морийг гээд яхад одооны энэ морьдыг яхад одоо өөрөө харьцуулахаар амлж морьтой байлаа. Тэгээд ерөөсөө насны илэнгүүтэл бараг дунд цөгцнөөс бүдгэрүүлээд дарсаар байгаа л. Тэгээд цөгцөн яагаачгүй одоо тэгээд тэр юун 30 хүрэх юу 20 хүрчээд 25 хүрэх нь ховорцоод тэгээд нас нь ахарч ийн гэдэг чинь малын чанар нь муудаж гинүү гэж л би одоо ойлгоод байгаа юм да. Өөрчлөлт орцсон баг. Тийм, яс чанар нь бол энэ ургамлаасаа шалтгаалдаг юм уу? Юунаасаа шалтгаалдаг юм билээ одоо их доройтчих л гэж. Та болохоор хурдан морийг яаж шинжих вэ? Хүн болгоног уяаж хүндэг юм байна. Морийг нэг таньдаг үндс. Би ч одоо тэгэл тэр ерөнхий нэг сэрвэ ууц центр нэг тэгшхэн л байвал тэгэл болчихлоо шүү. Тэгээ нэг нүд нь нилээн зогц зузаантай, нүд томтой, хамар бүрээн хамартай, том хамартай. Тэгээд цомбон туурайтай, гоё томхон гоё туурайтай. Тэгээд нүд нь одоо яг тийм байхаар юу илэрхийлэх вэ? Нүд нь тийм байвал алсын суулт багатай байд. Аа, зоригтой. Зоригтой. Олон адуун дунд явхад нэг дөхөж ирээ суудаггүй. Тийм мэлтгэр нүдтэй. Зузаан зогтой адуу чинь. Хамрын нүх томтой тийм. Хамрын нүх том байвал зуны халуун наранд муудах нь бага байдаг шүү дээ. Амьсгаа багтаамсайтай. Тий, багтаамсайтай. Нөгөө бүрээ хөгжмийн ам шиг хамрын буурч тийм том байх хэрэгтэй. Хүрээний жижигхэн хамрын нүхтэй нүд нь бооцоо уралдаануудад өдий тэнтэр явж байгаа л зуны уралдаанд байхгүй болчихдог шүү дээ. Тийм одоо хойшилж байдаг шүү дээ. Амьсгалын хамрын нүх одоо өөр байдаг юм байхгүй. Одоо том байвал одоо багтаамс уушиг сайтай. Хол газар туулах чадвартай гэж. Тийм. Зуны туурай хомбон байвал юу гэдэг вэ? Туурай нь хомбон байвал бас суулт багатай сайн байна л дээ. Тэргүй чалгар туурайтай бол дороо улдаад болчихно. Оо тэгнэ. Тий. Тэгэхдээ өөрөөр л том туурайны тавьсан. Цохилт хийрэлт нь бол удаашралтай. Томбон туурайг чинь одоо хурд. Тэр чи одоо нийт хавтгаал юм болохоор чи бас хэцүү шүү дээ. Тий, дороо болдог. Ер нь бол хүнээрээ бол томцсон гутал өмсөөд гүйхээр ямар байх вэ? Тийм, тэр хүн шиг нэмгэн ултаа нь бол таарсан гутал өмсөд гүйхээр ямар байх вэ? Манай энэ тэгш тэрнтэй л адилхан шүү дээ, тийм ээ. Аа, сүүл нь одоо цуурн зад сүрнэ. Тийм. Цуурн. Туурайч. нь одоо тийм нэмтэрч унна. Тий, бөх зузаан цомбон туурайтай сайн байдал. Сүүлийн яа шинжгүй. Дэл сүүл шингэндүүл байвал сайн. Шингэн байвал сайн. Хөнгөн гэсэн үг. Тий. За ингээл одоо олон талаар одоо уяач хүмүүс адуугаа шинждэг. Өөрийн бас нэг шинждэг хүмүүс байна те. Тэр морийг шинждэг бас нүд байна. Тэгээд тэрэндээ тааруулж уйж гэн те. Тий, тэрэндээ тааруулж нэг ийм морийг л уйж чадна даа гэдэг. Сэтгэлд нэг хүн байдгийн биш үү? Тий. Нэг за тийм зүсний бүр өнгөн хүртэл те. Ээлтэй нэг зүс мадуу. Тэгээ зүсээ болоо тэр морио болохоор хүн нэг сэтгэл нэг уяач хүн нэг амардаг даа нэг гоё дүүрээд тэгэхээр л нэг ирэхээр тэр сойлт молт нэг сайхан таарч хөлөг морьч адууч эзнээ олж эзэн ч одоо морио олоод ирэхээр л бүх юм бүрддэг юм шиг юм да. Тэгж байгаа. Тэгээд 2 3 жил уяснаас яагаад байхдаа тэр өөрийнхөө гэсэн морийг тэгээд өөрөө тэрнийг яаж уях вэ, одоо ямар үйл хоол хийх вэ? Аа одоо тэгэл нөгөө таниад эхэлдэг. Тэгэл нөгөө сойлго молго гэл их нарийн юм орно тийм ээ. Тэр Удам дамжсан уяач байна уу? Та тий. Удам дамжсан уяач. <coughs> Танай аав уяач. Манай аавын аав нь Намсрай гэж юм. Өвөө. Өвөө нь Хөвсгөл аймагт морь дүлжээсэн Цагаан уул тэгээд энэ Арвалаг ойр тойрон сумдуудаа ч олон хоёр халиу морь тэрээр олон жил айраг түрүү авч байсан. Тийм нэртэй уяач. Нэртэй уяач. Тэгээ дараагийнх нь болохоор миний аав Маниад гэж хүн байсан. Миний аав болохоор бас Арвалаг сумын мандал нэгдлийн адуу олон жил харсан. Адуучин. Бас адуучин. Тэгээд улс мулсын аварга адуучин тэмцээн мэмцээнд оролцож хоёрдугаар байр майранд орж исэн. Увс аймгийн Аюуш гэж хүн дөрвөл. Манай аав хоёрт орж исэн тийм. Тэгээ бас их хурдан морь уядаг. Аа. Тэгээ тэр нэгдлийн адууг нэгдлийн нэр дээр уралдуулж өгдөг байв. Аа. Тий, тэгэж чинь. Гурав дахь үе дээр. Тэгээд би болохоор зэрэг бас ааваасаа өвлж аваад аавынхаа хурдан морь унаж байгаа залгаал тэгэл уяач болоод тэгэл. Буурдынхаа энэ сайхан удмын энэ буяныг бас ингээд залгуулад аваад явна гэдэг бол бас их сайхан. Тэр буяныг тогтоож авч явна гэдэг хүндээ байдаг юм шиг бай. Заримдаа ч бас буурлынхаа буяныг бас тогтоохгүй явж байгаа хүмүүс ч байна. Тий, янз янз. Сайхан одоо өвөө аав гэл одоо тань нар 3 дахь үе дээр ирж штэ бараг тий. Тэгж. Тий, гурав дахь танаа өвөөгөөс чинь уршаагаа бас бороо уйдаг ч байсан мэдэхгүй тийм ээ. Тий, тэднийг бол мэдэхгүй. Тий. Чухам ямар байсан юм бэлээ. Тэгээд манай эхнэрийг Гиндэнгийн Мөнхзул гэдэг манай эхнэрийн аав нь бас аймагт ч морь айрагдуулж байсан. Сумдаа ч олон жил морь айрагдуулж төрүүлгэсэн. Тэгээ Байрчид бас хоёр талаас угаасаа юм. Тий. Уяач удамтай улсууд. Бат хоёр хоёулаа хурдан морь унаж байсан. Аа. Гэрийн эзэн морь унаад ингээд уяач байхаар гэрийн эзэгтэй бас адуунд бас их дуртай байдаг гэж байгаа шүү дээ. Гэр бүлээрээ. Тэр чинь гэр бүлээрээ явдаг юм шүү дээ тий. Аа тэгж яах. Одоо энэ эмэгтэй дүүгийн маань аав нь бол сайн морь уядаг. Сайхан жороо морь унадаг. Жороо морь унадаг. Тий. Өөрөөр хэлбэл одоо нэг юм том хэмжээний панз. Аа. Тэр үеийн тийм том панз хүн байсан. Аа. Сайхан их жороо морийг унаад сайхан морь уйж байсан. Тэгээ одоо хүүхдүүд нь ч одоо ихэд олон жил унасан даа морь. Би хүртэл хурдан морины хүүхэд байсан. За за. Одоо манай сумын намрын ургацын баяр гэж хийдэг байсан. Тэнд нь хоёр ургацын баярт хоёр хээр морийн содвын хээр, нэгдүгээрийн халтар гэж хоёр тийм хээр морь. Тэрний нэг нэгээр нь унж тэр нүдүүрийн халтар гэдэг морийг аман хөгжүүлж содвын халтарыг нэг унахдаа дөрвөлдөг хоёр шивгэрүүлж тэр жилээс юм да. Одоо энэ манай тэр аав нь гэдэг тэр буурлаа аав гэдэг нь миний аавын төрсөн дүү нь байсан. Оо таны аав. Тийм энэний манай аав гэдэг бол төрсөн ах дүү хоёрын хүүхэд. Явдаг ийм учиртай. Зөв зөв. Тий. Бүрэн эрхэд бүхэн Монгол улсын улс хувьсгалын. 100 жилийн энэх сайхан баяр наадам дэвсгэл аймгийн Аруулаг сумын ард малчин буянтан атунаас нь нарсан агтанаас нь шилсэн даагнаас нь давхиусан үрээнээс нь үсэргэсэн үнэхэрийн хурдан хүлгээ. Түгээ түмэн актын дундаас төгс сурдан шандас үзүүлэгч харцах шүүшиг нисэгч хамгийн түрүүнд ирэгч энэх сайхан хүлгийнхээ эрмгийн шинжийг нь дурдвал заан дөрвөн соёотой заамал 6 хүзүүтэй засмал сайхан дэлтэй дум бүрээ хамартай дуран хар нүдтэй хөндийн цэнэ цээжтэй хөвөн нимгэн тохомтой хөнгөн тааруу хүүхэдтэй нар саран дөрөөтэй навчин сайхан эмээлтэй бөөрөнхий чулуун дүдэрдэггүй бөхчм халуун шантардаггүй ган халуун шантар шивгүй газрын холдол сүлдөх шивгүй уртан нурууг карайн дэгдэж жуужин хөндийг туулан дэгдэж хөндийгээр давхиж хөнгөн тэрэгтэй уралдаж хөндийн тоосыг босгосон хүний үерийг баясгасан хөгжөөнт наадмыг дэлгэрүүлсэн хүчит идэр хүлгээн Алагирын асрын өмнө суран жолоогийн сунган өргөд тоймгүй шадлыг нь магтан өрөөж алтан гамсартай мөнгөн дотортой хүрэл ёроолтой хундагандаа айраг юган гамсар дүүрэн мэлтэл зүүлэж ард түмэн олныхоо өмнө агуу хүч чадлыг нь магтан өрөөж эзэн хүний итгэлийг олсон унсан хүүхдийн урмыг сэргээсэн уягараа давхдаг удмаараа төрүүлдэг найр болгонд магтагдсан наадам болгонд төрүүлсэн ахин ахин шөвгөрсөн алтан мөнгөн хүрэл медаль хүртэлсэн эзэн хүнээ баярлуулсан ижил нолоон арвижуулсан мандаа дуршгүй гавьяатай магтаад баршгүй түүхтэй тод магнай торгон жолоо хунгийн жигүүр хулангийн тоос хурдтай баян түмэн их хүлгэн инүүлээ. Хурээ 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 хурээ. Үнэхээр сайхан одоо бас ингээд цоллоо явахад морь бас ингээд бас чагнадаг байх тий. Тийм. Одоо бас сарталзан та. Сарталдан да тий. Ер нь адуу ингээд ер нь давхиад барианд ороод ирэхэд эзэн бол бас л төгшнөж. Тийм. Хөл газар хүрэхгүй тий. Тэр одоо уяж байсан мориныхаа сайхан тэр давхиж байсан сайхан үеэс нь сайхан яриач. Одоо энд нэг хоёр энэ одоо ямар хоёр нас байна? А энэ миний тэр 2014 онд Сүхбаатар аймгийн Халзан сумнаас даага авчирч ирсэн. Их насны ногоон морины медаль байна. Нөгөөх нь. Нөгөөх нь тэр од гэрэл манлайн туслах яачаас авч ирсэн. Аа. Хонгор 25% азарганы медаль байна. Тэнд нэг медаль тэр нь болохоор юу вэ? А тэр болохоор Монгол Аа. Шар газарганы медаль. Түрүүчийн нөгөө Монгол адуунууд зөндөө байгаа. Аа тэгээд бусдыг гаргаж ирээгүй болохоос биш. Хураацсан те. Тий. Аа. Олон медаль байгаа. Олон медаль байгаа. Авдаг хураасан байгаа. Тий. Зөнд. Ер нь манай багийн юу штэ их өндөрлөг газар гэдэг юм байсан. Тэгээд хөдөө ингээд даралт ихтэй улсууд чинь аймаг орохороо даралт нь хэвийн болцсон бууцсан байдаг. Аймаг ороо та даралтаа үзүүлв гэхээр аймаг ороод үзүүлэхээр бууцсан байсан гэдэг штэ. Аа бас тэгж хэлээ. Газар зүйн байдлаас. Энд ирэхээр даралт ихсээд байна гэх тэгээд даралт ихтэй улсууд илүү ихсдэг юм болов уу? Тэгдэг баг. Аймаг орж үзүүлэхээр Одоо мөрөнгөөс ийш ирэхдээ өгсөж ирдэг. Тэгснээ доошоо ийшээ даралтай болохоор урууд явчихдаг штэ. Хамгийн өндөр даваа гэсэн юм. Энэ нэг Ялаадын дөрвөлжиг. Хамгийн их өндөр газар. Тийм хамгийн өндөр даваа. Тэрийгээ дагаад бас тэгээд даралт бас нөлөөлдөг байх л тий газар зүйн байдлаас. 140 90. Та эмээ ууж юм уу? Яг ихссэн л байна. Миний тэр өдрийн нэг уугаад байх. 140 80. Жаахан хүйтэн болчих. Дээд даралт нь өссөн л байна даа. Эсвэл эмд нь үйлчлэхгүй нүү эсвэл эмээ та таслаад байна уу? Өдрийн нэгийг уудаг. Ихтмээр бол хоёрыг болгодог. Гайгүй бол нэгийг уучихдаг. Тэгээ тэгж гэнэ үү те? Тэгээ тэгж байгаа. Жаахан ихдэгмээр бол хоёр болгочихдог. Гайгүйдээ бол нэгийг уучихдаг юм аа бас. Бас нөгөө нэг эмэндээ нарийглана гэх шиг бас. Нөгөө хоолнд хүрч чадахгүй одоо энэ чадахгүй шүү. Даралтай улсууд нөгөө эрүүл мэндийн даатгалаар эмээ авах гэж нөгөө сумын аптект эрүүл мэндийн даатгалаа нөгөө хөнгөлөлттэй эм олгогддоггүй. Хувьд гарчаад түүнээс өгдөг байсан. Тэгээд Одоо сумынхаа эмнэлэг дээр хурууныхаа хээгэр код аваад тэгээд аймагаас авна шүү дээ даралтынхаа эмийг. Тэгэх үү. Тийм. Тэгэхээр чи аймаг руу явах машин тэр хүнээр захиулах за хүчил төрөл. Гүйсэн тэр хэвийн байна. Тэгээд чирэгдэл ихтэй л дээ. Тэгнэ. Тэгэхээр эмээ гамнаж уухгүй бол болохгүй. Тэр чинь усалдаг бас эмээ бас гамнаад. Эмээ гамнахаар ч одоо тэгээд эрүүл мэндээ бас бас хохироож байгаа. Хохироож болохгүй тийм ээ. Тэгэхгүй болохоор байнга эмэндээ хүрнэ гэхээр чинь бас өөрснөө заавал биеэрээ орж сумандаа хурууныхаа хээг өгнө. Аа. Тэгэхээр яах вэ? Одоо ингээд энд хүү амьтан ингээд бас бие мөн одоо янз бүр боллоо гэхэд та бол ганц хоёр эмтэй л яваа. Тийм шүү дээ, аминд тулсан ганц хоёр эмтэйгээ л. Аа. Одоо зүрх судасны дэмжих тийм юм пульс өндрөөл, пульс буулгах, даралт нь өндрөөл, яалтчгүй нэг ганц нэгэн шаардлагатай эмээ. Тийм л эмтэй яваа. Түүнээс зүгээр нэг олон хоногоор нь өгөх юм энэ тэр бол бид нарт байхгүй. Байхгүй. Тэгээд шаардлагатай яралтаагийнхаа эм тарианаас Хүний одоо алтан тэгэл аим хүний эрүүл мэнд ч одоо хамгийн нэгдүгээр тавих юм шүү дээ тийм ээ. Тий. Тэгээд сум луугаа дуудана штэ. Энэ жил харин яг уу ханиаднаас арай багадуу байна. Түүнээс ханиаднаас ихтэй үед энэ тэр бол бүр хэцүү байдаг штэ. Яг бидний гар дээр эмгүй болохоор чинь тэгээд нөгөө улсуудын чинь заавал сум луу эмэндээ яв гэнэ, а сумаас юм уу аймгаас ир хүнээр эмээ захиж ав гэнэ. Эмгүй болоод 2 жил болж байна. тэрнээс хойш энэ ард түмэн ч бас өөрснөө бас хэрэгцээний ойр зуурын эмийн сантай эмтэй бас болоо л байгаа. Аа. Тий. Өөртөө одоо гэртээ нэг одоо бас эмийн савтай байх хэрэгтэй байдаг шүү дээ тий. Анхан шатны бас нэг тий. Тийм эмтэйгээ болоо л байгаа. Аа зөв. Эмээгийн даралт тэгээд яасан бэ нэмч? Эмээгийн даралт ихссэн байна. Уул нь 120 морьтой л байдیں۔ 140-тэй, 90-тэй, 80-тай болсон байна. Жаахан. Аа. Эмээ бас гамнаад бас алдан орон ууж байгаа юм шиг байна. Тэгэхээр эмээ одоо даралт бууруулах юм ууж байгаа уу тий? Тий. Тий. Тэрийгээ Өөр одоо ямар юм тогтмол тэрийгээ уухаар ер нь даралт нь хэлбэлзэхгүй байхгүй. Тэгээд ойр нөгөө нэг явж чадахгүй эмээ жаахан гамс хийгээл алгаслах маягтай л ууж байгаа юм шиг байна л дээ. Гайгүй болохоор зэрэг нэг өдөр энэ тэр эмччихдэг юм уу? Юунаас одоо болж даралт ихсэх үү эмч? Бөөр нуруу юу гэдгийг одоо. Бөөр зүрх судас тэгэл янз янз юмнаас л ихсдэг. Стресс, ядаргаа мадаргаа гэл олон талаас л ихсэн дээ артерийн даралт. За тэгээд Монгол улсынхаа төлөө тангараг өргөсөн багийнхаа эмчдээ бас их талархаж байна. Тэгээд эрдэмт хүний алтан амийн төлөө бас ингээд зориод энэ мотоциклтэй өвлийн хүйтэн ч бай, зуны халуун ч бай, хол ойрын одоо тэгэл хол гэхгүй тэгээ зориод энэ хүмүүсийн төлөө ажиллаж байгаад нь бас талархаж байна. Талархалгүй яах одоо тэр сайхан одоо энэ манай баг дээр энэ ажиллаж байгаа багийн дарга, багийн эмч нар одоо яг энэ малчдынхаа их ойрхон ажилладаг хамгийн одоо төрийн үйлчилгээний хамгийн ойрхон байдаг хүмүүс гэж би боддог. Яг амьдралтай нь ойрхон байдаг. Тийм шүү дээ. Ерөөсөө их тулж ажиллаж байдаг. Зайнаас биш, бодитоор харж яадаг. Тий. Эврэлс тойрч явж яадаг. Тэгээд би сая тэр Цагаан ус суманд бас очсон багийн эмч. Мотоциклтэй тэгээд бүр ингээд уулын хярдаар байдаг. Тэгээд тэр тэн дээр тэр чинь нэг л морьтой ч явна, мотоцикл явах мориороо ч явна. Тэгээд жирэмсэн байсан ч одоо тэгэл одоо нэг гол усыг чинь гаргах гээд цоорхой завьтай хүртэл гарч ирсэн ингээл нөгөө завийг чинь одоо гарахаас өргөжлөхөөр тэр хүн л дуудлага өгсөн. Тэгээд яаж ийгэл гаргах цоорхой зав байсан ч ус энэ одоо зав руу ус орохоор хувингаар асгаал ингээл очсон ингээл тэр Цагаан ор сумын одоо эрүүл мэндийн төвийн дарга нь бид нартай бас багийн эмчнүүд бас ингэ танилцдаг. Ер нь эрүүл мэндийг бид нар ярьж иж дараагийнхаа амийг яриад нүүхээс хүн өөрөө эрүүл байвал эрүүл чирэгэл байх юм бол хүн цаашдаа Монгол өв соёл зан заншил үүх түүх чинь цаашаа л өршөл явна шүү дээ. Эрүүл мэнд гэдэг чинь өөрөө асар том нэгдүгээр тавьдаг хүний алтан амийн төлөө өөрийнхөө биеийг гаргаж зүтгэж ингэж явж байгаад нь бас баярлаж байгаа. Тэгээд одоо баг дээр одоо ганц одоо төрийн албан ажлыг хийгээ явж байгаа багийн дарга багийн эмч хоёр л байна гэж би одоо бас харж байна. Одоо дөрвөн хүрхээ айлтай юм байна шүү дээ, тий. Одоо багийн төв дээр л байна уу? Үгүй багийн төвөөс ойрхон энүүхэнд байгаа манай. Ойрхон наана мал дээр. Багийн төв дээр байдаг байсан нөгөө багийн эмнэлэг манай Сүмбэр баг чинь багийн эмнэлэгтэй байсан. За. Тэгээд одоо тэр маань хаагдаад 4 5 жил болж гинүү. Тэгээд би хөдөө гарч ирсэн. Бас баг дээр эмнэлэгтэй байхаар баг дээрээ байдаг байсан. Одоо энэ багаа жоохон ингээд нэг бас нэг чааш нь төрийн бодлогоосоо дэмжиж бас энэ баг дээр бас жоохон анхаарад хүмүүсийн суурьших тал дээр яагаад энэ. Амьдрах орчин бүх хүмүүсийн юм жоохон бүрдүүлээд өгчих юм бол зүгээр байгаа. Тог могтой их боломжийн сайхан. Тийм ч манай чинь нэгээс 5 дугаар анги төгсдөг сургуультай байсан. Сургууль маань энэ жил хаагдлаа. Эмнэлэг чинь хоёр орон тоотой байсан. Тэгээд улсууд хэвтэж эмчлүүлдэг байсан. Тэгээд бүр сум руу явахгүй баг хаяалаа тий. Энэ дээр л голцоо хэвтдэг байсан шүү дээ уул. Аа. Тэр нь давуу талтай. Бага насны хүүхдээс устанд хэвтэж эмчлүүлдэг байсан. Сум руугаа явбал сторыг нээлгэж ирээл тэгэл эмчилгээнүүдийг авчраал тэгэл эндээ хэвтэж эмчлүүлж байж. Энэ одоо яагаад тэгээд эрэндээ зогсооч вэ? Тэгэл нэг төсөв мөн, хоёр тэгээд нөгөө нэг багын эмч биш их эмчээр байх ёстой. Баг эмчийн салбар их эмч удирдаж байх ёстой гэдэг үүднээс тэгээд их эмч юу гэж баг дээр их эмч нар ирэх үү дээ. Тэр нь тиймэрхүү шалтгаанаар л хаагдсан. Тэр хол газар очмог очихгүй ажиллахгүй гээл тэ. Нөхцөл нь одоо орчин одоо баг дээр чинь одоо бидний насны улсууд гэхээс сүүлийн үеийн залуучууд бол баг дээр гарч ирэхээ байцсан шүү дээ. Одоо манай Аруулаг эгч чинь л хоёрхан баг л эмчтэй шүү дээ. Нэг дөрөвдүгээрээ гуравдугаараа хоёр нь эмчтэй. Бусд гурван баг нь эмчгүй. Одоо сая энэ Улаанбаатарт энэ зун маш аймаар усны үер боллоо. Тэгсэн. Одоо хүмүүс сум руугаа явж байна. Баг руугаа хүссэн хүсээгүй монголчууд ирнэ. Цэвэр агаараа бараад нь. Эндээ нэг сайхан хашаа гэрээгээ ийм агаарт энэ одоо байгаль дээр те тайван гэрэл тогно байж байна. Тэнд дэлгүүр хошоогоо байр байд. Нөгөө л тэндээ малаж үйлдвэр жижиг нүүлгүүр бий болгоод нөгөө л багийн эмчээгээд нөгөө л сургууль цэцэрлэгээ багшаа хийгээд тэр нөхцөлийн сайхан бүрдүүлээд өгчих хэрэгтэй байна. Цаанаас л. Тэгвэл тэр хүмүүс чинь ирнэ. Энд ирээд одоо амьдрыг гэхэд хүүхэд сурахад сургалтын юм байхгүй шүү дээ. А багийн эмч одоо эмчээр ингээд ажил хийхэд тэр орон зай одоо тэр орчин юуг нь улсаас бүрдүүлээд өгчих хэрэгтэй байхгүй. Тэгвэл энэ малчид чинь ямар их том тус болох вэ? Их сайхан тус болно шүү дээ. Тэгээ энийг дагаа багч нь хөгжинэ. Дэлгүүр хоршоо олоод тэр та нэг лааш үдэн зэ нэг ороод нэг авахд ч юм уу тийм ээ гурав удаа авах. Манай багч нь их гоё байсан шүү дээ. Саяхан хүртэл сайхан байсан шүү дээ. Нөө сургуулийн хүүхдүүдтэй дэлгүүртэй энэ тэр байсан шүү дээ. Тэгээ нөө хүүхэд тархаараа л ингээл бүр одоо нэг хоёрхан айлтай л болж байна. Тэсэч хөгжүүлэлт манай багч их гоё багш шүү дээ. Энэ хөгжихөөр юу байна даа тэгээд хөгжих байлгүй дээ тэгээд. Тустай хөгжих байлгүй дээ. Тэгээд яг багийн даргатай сайхан танилцаад бас явж байна тэгээд бас нэг Эрэг байлгүй дээ. Та чинь чигээр буруу харчихгүй. Харин тийм төсөн Эрэг байлгүй дээ. Бас нэг төрийн бодлого зөв эргээсэй би бол. Харин тий зөв хүн гарч зөв эргээсэй. Зөв хүн гарч зөв эргээсэй. Одоо юм хөгжиж яхад дээр үед чинь нэг утас мутсын чинь бүр үлгэр ярьж яах гээл байсан дороо л утас ороод ирлээ. За тэгээ дараагийнхаа айл руу гаръя даа бид. За тэгээ багийн эмчтэй баярлалаа. За баярлалаа та нарт. Одоо дахиад айл руу явах уу буцаад явах уу? Одоо юу би буцаад явна. <laughs> Буцаад. Бензин тосоо яа тийм та хэд маань? Бензин тосоо сардаа бид нарт нэг 25 литр бензин өгдөг. Аа. Тэгэл тэрийгээр л явна. Сар тэгээд хэдэн айл орох уу та? Янз янз. Өө тэр 25 чинь хүрэхгүй шүү дээ бид нар чинь тэгээд. Яаж хүрэх вэ? Аа өөрснөө нөгөө цалингаас л хийнэ штэ. Сард гэх чинь л бараг 20-ад шахуу айлаар орж байгаа дуудлагаар. Тэгэхээр чин тэр бензин чинь юу ч болохгүй штэ. Тасанд эднээс сумаас явж байгаа улсуудын тэр дарга нар энэ тэр унаад явхад яана гэдэг. За тэгтэл бас л сэтгэл өвдмөр юм бэ шүү тэгээд. Тэгэл одоо энэ унааг чи эвдэрчвэл сэлбэг гэж өгөхгүй шүү дээ. Бид нар өөрснөө мөнгөөр авна. Энэ унааны чинь юм л эвдрүүл тэгэл бид нар өөрснөө л авч хийнэ штэ. Засахаас бид нарт тэр нь эвдэрсэн гэвэл тэгэл засаад янзлаад унал гинүү гэхээс ганц дугуй ч өгөхгүй штэ. Тэгэл бүх юмаа өөрснөө тэгэл бүр аргаа бараалууд нь тэгэл нэг зогсоон доо. Малчин хүн болбол ерөөс яагаад энэ аймгийн хошоо аварга тэ? Болдог юм чинь их олон шалгуур байдаг тийм ээ. Нийгэмд их зүтгэл юм нийгэмд бас их хувь нэмэр оруулсан. Оруулна. За таван хошуу малаа сайхан уламжлалаараа маллах чанартай. За бэлчээрийн даацаас зөв зохилттой бэлчээх. За хотоо одоо гоё цэвэрхэн байлгах тийм ээ. Нааш хажууд хотоо гоё сайхан цэвэрхэн байлгах. Гэх мэт их олон шалгуур байдаг байх тийм үү гэдэг. Тэгж байж одоо энийг авна гэхээс зүгээр нэг мянган мал тоог нь худалдаж аваад өсгчөөд мянга малчин болохгүй. Аа. Тоогоор тийм ээ. Тоогоор аварга болно гэж байхгүй шүү дээ. Байхгүй. За. За наашир. Танилцъя яхан. За наашир. Ээж нь ирж яваа гэнэ. Ээж нь хаана байгаа? Аа тэр ээж нь ирж байгаа байх. Ээж ирж яваа. Одоо ээжигээ харахаа байсан. Эмээгүй охин бол. Ээж нь яав нь ирж байгаа юм уу? Ээж нь ирж. Даач чинь гар нь өдлөө. Хурган шиг одоо гарахаар жинхэнэ чиний найзууд гарна даа. Одоо ингээл хаягдана гэнэ. Аа. <laughs> Их малын эзэн. Ээжээ ирж байна. Одоо харахаа байсан байхаа энэ 14 хонлоод. Тийм нэг 7 хоног л явчихдаг. Ааха. Ээж нь ирэхгүй 14 хоночих шиг боллоо. Энэ ямар хайрхан бэ? Баян цагаан. Баян цагаан. Сөмбөр хайрхан маань. Сөмбөр. Тийшээ тусгалт. Сайхан хайрхан. 4-5 том уулын голд л байдаг газар шүү дээ. Тийм байна. Тий.